За төсвийг дагалдан орж ирсэн хуулиутай холбоотой олон асуудлыг ярьж болж байна. Тэгээ өнөөдрийн энд төсөв тойрсон олон маргаантай мэтгэлцээтэй байдлууд ч гэсэн энэ миний одоо асуух чинь асуулттай холбоотой гэж бодож байна. За төсвийн орлого гэж байна, зарлага гэж байна. Төсвийн орлогыг маш сайнаар одоо оруулах өндөр орлоготой байх нь бол мэдээж улсын хувьд чухал. Тэгээ энэ дотроо төсвийн орлого ч өөрөө нэг талдаа татврын орлого, нөгөө талдаа татврын бус орлогоос бүрдэж байгаа. Гэтэл бид нар олон жил татврын орлого дээр л анхаарад байдаг, 80 гаруй орчим хувийн татврын орлогоор бүрдүүлээд байдаг. Харин үйлдэл нөгөө татврын бус орлого дээр анхаарахгүй байна. За энэ хэсэгтэй холбогдуулаад төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахын асуудал орж ирсэн. Үүнтэй холбогдуулаад миний хэлэх гээд байгаа санаа нь олон жилч яригдсан асуудал нөө төрийн өмчөд үйлдвэрийн газруудыг хувьчлах асуудал яагаад яригдахгүй байна? Одоо нөө төрийн болон төрийн өмчийн оролцоотой үйлдвэрүүдийн газруудын ашигт ажиллагааг нэмэгдүүлэх асуудлууд яагаад яригдахгүй байна? Авлагыг одоо бүрдүүлэх энэ асуудал яагаад яригдахгүй байна гэдгийг асуумаар. Одоо 2023 оны эцсийн байдлаар нөө толгой 86 компани, за охин компаниудыг оролцуулаад 109 компани байна гэж байгаа. Эдгээр алдагдaltaй байдлын нь хувь хэмжээ 43%-тай ийм байдалтай байна. За 2026 оны төсвийн тухай хуулийн төсөлд болохоор эдгээр одоо компаниудаас оруулах хувьцааны ногдол ашгийг дөнгөж 540 тэрбумаар тооцсон байна. Улсын төсөвт энээс дөнгөж одоо 80 тэрбум төгрөгийг оруулна гэсэн. Гэх мэт байдлаар энэ одоо асуудлуудыг яриад ивэл олон тоо баримт дурдж болж байна. Энэ одоо асуудлыг яагаад олон жил даймжруулаад шийдэхгүй яваад байна. Зөвхөн одоо татрыг өсгөх байдлаар энэ асуудал одоо нөгөө зарлага тал чинь шийдэхгүй ш. Зарлага талдаа төсвийн сахилга бат яригдана, оновчтой өгөөчтэй зарцуулт яригдана. Нөгөө цалин тэтгэр өсгөх энэ асуудлууд жил дараа л яригдчих ш. Өнөөдөр ийм хямралтай байдал хүргэсэн байна. Тэр энэ дээр тодорхой хариулт авъя гэж бодож байна. Энэ удаа энэ төсвийн үрийг оруулж ирэх дэ бол энэ макро тоонуудаа хатуу барья л гэж зорьсоо. Нэгсэндээ бол зандан шитрийн засгийн газар байгуулагдаад за эдийн засгийн хөгжлийн яам энэ төсвийн хүрээгээ боловсруулахдаа бол энэ макро 9 тоогоо үннээр нь боддоор нь оруулъя гэж зорьсон. Тэгэхээр орон зайг гаргахын тулд одоо хийсвэрээр орлого төлөвлөдөг. За ингээд нэг орон зай бий болгодог. Тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүнээ нэмэгдүүлдэг. Ингээд хөрөнгө оруулалтуудыг шингээдэг. Энэ байдлыг бол одоо бид нар тасан зогсоох ёстой. Ингээд хиймэл хийсвэрээр ийм орлого төлөвлөөд орон зайд нь хөрөнгө оруулалт хийгээд явхаар хэд хэдэн удаа тодтгол хийдэг. Дээрээс нь төсвийн сахилга бат хариуцлага алдагддаг. Тийм ч учраас энэ нөгөө орлого нэмэгдүүлэх гэхээр татвараас өөр арга замгүй татвараа нэмэгдүүлснээрээ орлогоо их өөдрөгөр төсөөлждөг. Тэгээ эхлэхээр тэр тэнцвэржүүлсэн орлого GDP-гийн харьцаа нь ингээ 37 хүрээд эхлэхээр хувийн хвшил ажиллах ямар ч орон зай байхгүй. Тийм учраас энэ харьцааг бууруулж чадах юм бол энэ дунд бол тэр нөгөө татврын шинжил хийх юм байна л гэж зорьсон. Тийм учраас сая их хурл ажлын хэсэг байгуулан ажиллаа. Энэ хүрээнд ч гэсэн засгийн газрын зүгээс бол бидний макро тоон дээр бол хөдөлгөөн байхгүй. Нэгэнт их хурлын баталсан орлого зарлага нэгэн зэрэг буурж байгаа тохиолдолд төсвийн хүрээ оруулж ирж болох энэ заалтыг хийсэн учраас бид нар өмнө нь батлагдсан төсвийн хүрээн дээр байсан орлого нь 33.5 их 80, зарлага нь 33.5 их 80 харахад нэг тийм алдагдaltaгүй төсөв гэдэг гоё нэртэй яг эргээ харахаар олох боломжгүй орлого төлөвлөсөн. Тэгээд зарлага нь яг түүнтэйг адилхан зардаг. Тэгэхээр энийг нь аль алийг бууруулъя гэж зориод орлогоо 31.6, зарлага 32.980 гэдэг ингээд оруулж ирсэн. Тэгэхээр энэ бол бас төсвийн сахилгад хариуцлага цаашдаа бас нэг юм төсөв эрүүлжээд явхад хэрэгцээтэй гэдэг утгаараа бол хандсаа. Төрийн өмчит компаниудын энэ төвлөрүүлэх орлого буюу үр ашигтай ажилуулах асуудал бол мэдээж нээлттэй ил тод болох асуудлаас л эхэлнэ. Тийм учраас бол оюун эрдэнэ засгийн газрын үед төрийн өмч компани хуулийг оруулж ирсэн байна. Энийг бол баталчих хэрэгтэй. Тэгээд засгийн газраас баримтлах чиглэлээ оруулж ирээд татан буулгах асуудлуудаа яриад явчихад бол угаасаа хуулийнхаа дагуу хэрэгжил явчихна.
За өнгөрсөн хугацаанд засгийн газар эрхийнхаа хүрээнд 20 төрийн өмчт компанийг нэгтгэж нийлүүлсэн, өөрсдөн зохион байгуулсан, татан болгосон. За хариултыг яг сайн ойлгосонгүй нэлээд тойруу явчих шиг боллоо тий. Төсвийнхаа тухай ярьсан уу? Яаж хандсан? Хамгийн гол нь миний хэлэх гээд байгаа санаа нь татврын орлогыг заавал энэ хэмжээнд барих албагүй шүү дээ. Төсвийн одоо орлого талд чинь татврын орлого, татврын бус гээ ингээ явж байгаа шүү дээ, бүтцэн. Тэгэхээр харин ч бизнес эрхлэгчтэй боломж олгоод тэр нөт мөт инээдрэгээ хугацааг наашлуулах эсвэл босхыг багасгах энтергээд боломжууд байсан. Тэрнийхээ эсрэг нөгөө талд нь татрын бус орлогоо нэмж болно. Энэ тал дээр яагаад ажиллахгүй олон жил алдчихваа. Төрийн өмчит үйлдвэрийн газруу тэр орон нутгийн болон орон нутгийн өмчит компаниуд чинь ашиггүй ажиллаад байна, алдагдaltaй байна, данхар байна. Яг өгөөчтэй ажиллаж чадахгүй байгаа нь чинь хувьчлаа гэж энэ асуудлуудыг хөндөд байна шүү дээ. Энэ аягүй олон жил яригдсан. Зөвхөн одоо энэ уул уурхайн салбарын янз бүрийн компаниуд чинь дотроо хөндөж байгаа ганц хоёр том одоо аж ахуйн нэгжүүд. Тэрнээс гадна одоо 109 компани орон нутгийг За төрийн өмчт компаниудыг нөгөө дуудлага худалдаагаар олон нийтийн санал болгох, за эсвэл татан буулгах, өмчийг нь зарж борлуулах гэд энэ төрийн өмчт компаниудын өмчлийн орлого бол төсвийн орлого талд нэмэгдэж угаас хуулиар ордгоо. Төсвийн хуулийн 23.12 байхгүй. Өмч өвчлийн орлогыг төсвийн орлого хэсэгт бүртгэхгүй. Төсвийн алдагдлыг санхүүжүүлэх их усүр талд нь бүртгэдэг. Тийм учраас бол энэ өөрөө нөгөө өмч өвчлийн орлого болвол өөрөө төсвийн орлого хэсэгт бүртгэгддэггүй. Тийм учраас зүгээр яг татврын бус орлого дээр Жавхан сайд бас нэмж хариулах баг. Татврын бус орлого манай дээр өмнө мөксөл гүшүүнийг асууж ирсэн тий. Ихний хэлцүүлэгт асууж ирсэн гэсэн санагдах юм. Тий, татврын бус орлого манад их бага хувь эзэлдэгтэй. Тэгээ татврын бус орлогыг одоо нэмэгдүүлэх ямар боломж байдгийг тэрүүгээр одоо төсвийн орлогыг нэмэж гисэн ийм асуудал хөндөгдөж ирсэн. Тэгэхээр энэ татврын бус орлого маань өөрөө юм хөтөртэй орлого биш шүү дээ. Нэг удаагийн шинжтэй юм л орлогууд байдаг. Тэрийг бид одоо өндөр одоо орлогын их усүр гэж төлөвлөх нь өөрөө маш эрсдэлтэй. Хамгийн эрсдэлтэй зүйл. Татврын бус орлогууд нь орж ирвэл одоо сайн л үз. Одоо тэр чинь жишээ нь одоо татврын одоо юуны торгуулийн орлого байна. Татврын бус орлого. Одоо бид нар айгүй их торгоод өгнө. Тэгээд одоо орлогоо нэмэгдүүлнэ гэлтэй нь биш. Нөгөө талдаа нийгмийн одоо энэ зохион байгуулалт энэ талдаа бол тэр торгуулахгүй байх нь л одоо нийгэм өөрөө зүй явж байгаа л суурь шүү дээ.